За сайн байна уу. Тэгэхээр та бүхэндээ хэрхэн яаж бүртгүүлэх талаар заавар видеог оруулъя. За энэ бичлэгийг ер нь бол яг дагаад хийх болно. Бүх юм ойлгомжтой тайлбарласан байгаа. За хэрхэн яаж бүртгүүлэх вэ гэхээр энэ бүртгүүлэх холбоосон дээр дараад бүртгүүлэх хэрэгтэй байгаа. За энэ бүртгүүлэх линкэн дээр дараад ороход та бүхнийг шууд ийм хэсэг хүртэх болно. За энэ дээр та бүхэн бүртгэлээ үүсгэнэ гэсэн. За энэ sign up with phone гэдэг дээр өөрийнхөө утасны дугаараар бүртгүүлэх хэрэгтэй байгаа. Ингээд орчингууд утасны дугаар хийх хэсэг гарч ирнэ. За энэ дээр бүртгэлээ үүсгэх байгаа. За тэгээд энэ ер нь бол зурган байдлаар оруулсан алхмуудыг сайн үзээрэй. За тэгээд ер нь бол энэ дээр байгаа юмуудыг яг алдаагүй зөв хийх хэрэгтэй байгаа шүү. Тийм ээ? Ер нь бол дөрвөн юм зөв бүглэх хэрэгтэй байгаа. За иргэний үнэлэх гэдэг нь бол government card байгаа шүү. Паспортыг сонгохгүй шүү. Паспорт гэдэг нь маань гадаад паспорт байгаа шүү. Тэгээд хоёр дахь баталгаажлалтаа хийхдээ та бүхэн ингээд камер чи болохгүй байвал те ингээд камерын алдаа заагаад байвал ер нь бол OCOX application татаж бүртгэлээ хийх хэрэгтэй байгаа. За тэгээд яг ингээд үүнийг дагаад хийгээрэй. Шууд утасныхаа дугаарыг хийгээд оруулчихна. За одоо утасныхаа дугаарыг хийж оруулъя. За паспортаа яаж хийх вэ гэхээр паспортаа үсэг тоо цифр холилдсон байдлаар том жижиг үсэг тоо холилдсон байдлаар оруулах хэрэгтэй байгаа. За энэ дээр паспортаа зохиоод хийчихье. За ингээд паспортаа зохиоод хийчлээ. За ингээд sign up гэдэг дээр дарах хэрэгтэй байгаа. За тэнгууд юм тааруулах талбар гарч ирнэ. Үүнийг хуруугаараа гүйлгээд ингээд тааруулчихна. За тэнгууд утас руу мессеж очих байгаа. 6.5 утасанд ирэх байгаа. За ингээд OCOX-с 6.5 ирж байна. 93 24 65. За ингээд уг тоогоо оруулаад өгнө. За ингээд бүртгэл үүсчлээ. За ингээд бүртгэлээрээ нэвтэрсэн байгаа. За хэрхэн яаж бүртгэлээ баталгаажуулах вэ гэхээр аккаунт хэсэг рүү орно. За энэ verification хэсэг рүү орно. За тэнгууд ийм хоёр сонголт гарч ирнэ. За үүнийг сонгоно байгаа. Individual account гэсгийг сонгоно. За тэгээ continue гэнэ. За энэ дээр болохоор Mongolia гэж оруулна. Монгол улсаа сонгоно. За энэ дээр болохоор өөрийнхөө нэрийг оруулна. За энэ дээр Батка гэдэг ч юм уу тий. За энэ дээр болохоор овог нэрээ оруулна. Last name дээр. За энэ дээр Бат гэдээ оруулчихъя. За энэ ID type дээр болохоор government card гэдэг нь иргэний үнэлэх байгаа. За driver license нь болохоор жолооны үнэлэх. За паспорт гэдэг нь гадаад паспорт гэсэн үг байгаа. За та энэ гурын аль нэгээр нь баталгаажуулж болно. За ихэнхдээ хүмүүс government card буюу иргэнийхээ үнэлэхээр баталгаажуулж зүгээр байдаг. Хэн болгонд байдаг. За тэгээд энэ дээр government card-ыг сонгоод за ID number дээр болохоор юу хийх вэ гэхээр регистрийнхаа дугаарыг бичээд өгнө. За өөрийн чинь иргэний үнэлэхэн дээр мэдээж англиар регистрч байх ёстой. За тэр регистрээ англиар нь
бичнэ. За энд байгаа бүх юмнуудыг ер нь өөрийнхөө нэрийг болон овг нэрээ бүгдийг монголоор биш англиар бичих хэрэгтэй байгаа. За энэ дээр болохоор эргээстрээ ороод өгчнө. За эргээстэр нь одоо юу гэдэг чи те би болгож жишээ болгож авч байна л да. За их юу чимээ за ингээд хийчихдэг те 94 ингээд хийчихдэг. За ингээд эргээстрээ оруулчихна. За ингээд submit гэдэг дарчна. За тэнгууд continue to level 2 гэдгийг сонгоно. За энэ дээр болохоор continue гэдэг дарчингууд level 2-аа одоо баталгаажуулах хэрэгтэй байгаа. Өөрийнхөө зураг болон иргэний үнэлгээний баталгаажлалтаа хийн. За үүн дээр mobile phone гэдэг дарангууд за ийм гэсэн гарна. За тэнгууд start гэдэг дарна. За үүн дээр бас start гэдэг дарна. За тэнгууд continue гэдэг камера асаана. Мэдээж камераараа зураг авах гэж байгаа учраас. За ингээд зураг авах хэсэг маань гарч ирлээ. Үүгээр болохоор шууд ингээд зураг авчна. Иргэнийхээ үнэлгээг тааруулаад. За хэрвээ энэ аппликейшнаар энэ өөрийнх нь шууд браузероор хэрвээ болохгүй бол одоо өмнөх эндс руугаа шилжээд тэгээд аппликейшнаар бүртгүүлэх байгаа. Баталгаажлалтаа хийх хэрэгтэй байгаа. За аппликейшнаа хаанаас яа татаж авах вэ гэхээр OKX гэдэг бичингүүд ийм эмблемтэй OKX Bitcoin Crypto Trading Platform гэдэг ийм аппликейшн татаж level 2 дугаар түвшнийхээ баталгаажуулалтыг хийнэ. За үүн дээр болохоор install гэдэг OKX-ийн аппликейшнийг суулгаад баталгаажлалтаа хийх хэрэгтэй байгаа. За саяны браузероор хэрвээ болохгүй бол энэ аппликейшнийг татна. За болж ивэл энэ аппликейшнийг шаардлага байхгүй. За аппликейшн дээр бол free bitcoin гэсэн зэс байхгүй. Учираас ер нь бол шаардлагагүй. Гэхдээ баталгаажлалтаа хийж чадахгүй байгаа хүмүүст зориулж энэ зааврыг оруулж байна. За ингээд 2 дугаар түвшнийхээ баталгаажуулалтыг 6 баталгаажуулахын тулд ийм аппликейшн татнаа. Хэрвээ саяных шиг браузероор болохгүй бол за ингээ open гэдээ орчно. За утсан дээр OKX аппликейшн маань суудсан байгаа. OKX аппликейшн руу ороод нэвтрэх хэрэгтэй байгаа. За баруун дээд болонд хүний түвштэй аккаунт хэсгийг дарна. За үүн дээр дараад login гэдэг үүн дээр дарах байгаа. За login гэдэг үүсгэсэн бүртгэлээрээ нэвтэрч орно. За энэ дээр утасны дугаар болон пассвордаа оруулж өгнө. За ингээд утсанд мөнгө байдал 6 орон татаг код очно. За 6 орон татаг оруулъя. За ингээд аппликейшнаараа нэвтэрчнэ.
За үүн дээр X чинь. За одоо аль хэсэг рүү орох вэ гэхээр дээрээсээ 3 дахь хэсэг буюу KYC verification гэсэн хэсэг рүү орно. За үүн дээр болохоор энэ level 2 түвшнээ баталгаажуулна. За энэ хэсэг. За ингээд үүн дээр дарна. За тэнгууд энэ доотлон цэнхэр мөрөн дээр дарна. За бүртгэлээ эхлэх үү гэж. За ингээд эхлүүлнэ. Регистрийн дугаараа бичээд тэгээд 90-ийнхээ өмнөхний зургийг аваад ард урдгүй уншуулад за тэгээд царайгаа таниулах хэрэгтэй байгаа. Царайгаа таниулахын тулд царайгаа яг голлуулад камера барих хэрэгтэй байгаа, хөдлөхгүй. За ингээд баталгаажсан тохиолдолд автомат руу унших байгаа. За ингээд 90-ийнхээ өмнөхийг ингэж тааруулна. За ингээд хэрвээ уншихгүй байвал камера наашин цааш нь болгоод уншуулах хэрэгтэй байгаа. За аппликейшн дээр level 2 түвшин буюу зурган баталгаажуулалтаа хийж чадахгүй мөн төтгөлдсөн гэсэн хариу авсан байгаа хүмүүстээ дахин нэг удаа заавар бидэг оруулъя. За үндсэн аккаунт руугаа орно. Баруун дээд болон дээд байрлах. За дээрээсээ 3 дахь KYC verification руу орно. За тэгээд ийм rejected гэсэн бичиг байгаа тохиолдолд та бүхэн үүнийг ахин зураг оруулах бүрэн боломжтой. За энэ rejected дарна. За ингүүд retrieve verification гэж гарч ирнэ. За ахаад зурган баталгаажуулалтаа хийнэ гэсэн. За үүн дээр дарна. За ингээд мэдээлэл хамгийн гол нь зөв оруулах хэрэгтэй тийм ээ. За мэдээллийг зөв оруулсан бол та бүхэн зурган баталгаажуулалтаа ахаад хийж болно гэсэн. За энэ доотлын цэнхэр юун дээр дарна? Start verification дээр дарна. За ингээд зурган баталгаажуулалтаа хийж эхэлнэ. За ингээд утсан дээр бол одоо энэ хүний жишээн дээр бүгдээ авцгаая. За ингээд яаж таавлах вэ гэхээр 90-ийнхээ үнэлгийг мэдээж голлуулна тий. За ингээд өөрөө автоматар ингээд скан ингээд авчдаг байгаа. За 90-ийнхээ үнэлгийг ер нь голлуулад яг дөрвөлжинд нь тааруулаад авах хэрэгтэй. За ингээд одоо continue дээр дарна. За одоо 90-ийнхээ үнэлгийн ардлын буюу ардлын зургийг авах хэрэгтэй байгаа. За ингээд камера голлуулна. За хүмүүс яаж авах вэ гэд маш их асууж байгаа. Энийг голлуулад яг зөв авах хэрэгтэй байгаа. Скан хийх хэрэгтэй байгаа. За одоо continue дээр бас дарна. За одоо яах вэ гэхээр зурган баталгаажуулалтаа энэ өөрийнхөө селфи зургийг авна. За тэхийн тулд одоо үргэлжлүүлнэ тийм ээ. Continue дээр дараад за ингээд селфи зураг авнаа. За одоо ингээд эхлээд холоос тий скан хийн. За ингээд ер нь бол холдуулж ойртуулад зураг буюу селфиг оруулах хэрэгтэй байгаа. За ингээд ер нь бол pending review буюу одоо шалгагдаж байна гэсэн хариу ингээд ирнэ. За тэгээд back to home гэдэг ер нь бол дарна. За тэгээд одоо үндсэн аккаунт руу ороод ахаад KYC руугаа орж шалгахад KYC verification гэж орно. За тийш нь орж ингээд шалгахад under review гэсэн бичиг гарч ивэл энэ бол одоо шалгагдаж байна гэсэн үг. За тийм учраас та бүхэн чадахгүй байгаа хүмүүстэй дахин ингээд зураг баталгаажуулах хэрэгтэй. Энэ бол 100% баталгаажнаа. Ер нь бол маш амархан байгаа. За минийх одоо ингээд болохгүй болчлоо гэж бодож болохгүй. Та бүхэн мэдээлэл зөв оруулсан бол энэ бол баталгаажих хэрэгтэй байгаа шүү. Гэдгийг сайн ойлгоорой.